нэг тэрбум долларын үнэтэй асуултыг та мэдэх үү? Тэр бол би хэн бэ? Бид өөрийгөө ч таньж мэдээгүй байж, өрөвлийг таньж мэдэх гэж зүдэрдэг. Өөрийгөө жинхнээр таньж мэдэх нь хэцүү. Өвдөлттэй хэдэж, хамгийн сайхан хайр юм. Миний мэдих би нэвтрүүлэг эхэлж байна. Эрхэм сонсогч танд шинэ өдрийн мэнд хүргэе. Хоёр асуултыг асууя. Та өөртөө хэр итгэлтэй хүн бэ? Эсвэл өөртөө итгэлгүй аливаад шалтгаанч юу? Өөртөө итгэлгүй тухай бодоход өсвөр нас хамгийн ихээр өөрийгөө мөгөөсгдөг. Тийм болохоор олон зүйлсээс холдож шалтгаах гээд байдаг ч юм шиг санагддаг. Эсвэл ингэж явсаар өөрийгөө бүтээдэг ч юм шиг. Жишээ нь би хэтэрхий намхан. Би англи хэлээр муу ярьдаг. Би ангийнхаа хүүхдүүдээс ичээд өмнө гараад хичээлээ ярьж чаддаггүй гэд өөрийгөө голч итгэлгүй болдог олон мянган тодорхойлтыг урсгаж болно. Гэхдээ энэ үеэс өөртөө итгэлгүй аливаа үйлдэл хийхээс шантарч ичдэг нэгэн болчихдог гэсэн үг бас бишээ. Учир юу гэвэл Америкийн сэтгэл зүйч Эрик Эриксон анх удаа хүүхэд наснаас насан туршид үргэлжлэх хүний хөгжлийн 8 үе шатыг боловсруулсан байдаг. Энэ үе шатыг сэтгэл судлаачид маш чухалчлан сануулдаг юм. Хамгийн ихний үе шат бол итгэх ба үл итгэх мэдрэмж үүсдэг, тэгээс 18 сар. Энэ бол аав ээж нэлхүрдээ энэ дэлхий аюулгүй, найдвартай гэдгийг итгүүлэх онцгой сар. Тэд хайрлаж, халамжлах, хооллох, унтуулах, амрах, тэврэх, ярих гэх мэтэр хүүхдийнхээ ирээдүйн амьдралынх нь маш чухал хөрөнгө оруулалтыг бэлгэлэх ёстой гэсэн үг. Хэрвээ үл хайхрагч хамгийн чухал хэрэгцээг нь хангахгүй хайрлаж энэрхгүй бол орчиндөө бусдад өөртөө үл итгэх итгэл сэтгэл бодолд нь бөөр сүрээ гүм бат шигдгэх болно. Гэхдээ нэгэн сайхан мэдээг нэмж хэлэхэд Эрик Эриксоны энэ онолд бие хүний хөгжлийн шатуудад суурьшсан чадвар, мэдрэмж, төлөвшөл нь амьдралынхын туршид өөрчлөгдөж байдаг гэжээ. Сайхан биш гэж үү? Хэрвээ танд өөртөө жаахан итгэлгүй юм шиг мэдрэмж төрсөөр байгаа бол энийгээ хүлээн зөвшөөрч өөрчилж засварлах боломжтой. Энэ тухай Монгол улсын багшийн сургуулийн дэргэдэх сэтгэл зүйн үйлчилгээний төвийн сэтгэл судлаач Баяр Хүүтэй ярилцаж зөвлөгөө авснаа танд хүргэе. Бид бол энэ хорвоо ертөнцид бусдаас ямар нэг эргтнэрээ дутуу ч юм уу хүмүүс л ховор бүгдээрээ л адилхан хоёр гартаа хоёр хөлтэй тий сэтгэн бодох үйл тань мэдхүй үед бол адилхан өнөөдөр бид боловсрлыг хүртэж хүлээж авсан байдал маань ч гэсэн бүгдээрээ л адилхан бүгд л цагаан талхан тэр өгчин та үсгийг бүгдээрээ л сорсон дараагийнхаа сорох процессыг үргэлжлүүлсэн хүн болгон адилхан нийгмээс өгөгдөж байгаа тэр өгөгдлүүд бүх хүмүүст бас л тэгш хүртэх хичээж штэ тий а хүн өөр өөрийнх амьдралыг өөрсдөө бий болгодог ийм нийгэмд ийм цаг үед бол амьдарч байна өсөр насныхаа ор залуу насныхны хавьд л хин нэг нэг даганд барах зэгдэл бол угаасаа сэтгэл зүйн хувьд л одоо тий би болсон байдаг. А тэр тусмаа ээж аав эсвэл багш нар гэхээсээ илүү яг өнөөдрийн энэ өнгө төрх бол нийгмийн сүлжээгээр тийм ээ одоо сошиал орчинд өөрийгөө харуулж байгаа тэр хүмүүсийг хараад өөртөө харьцуулах тохиолдлууд бас их байна. А гэтэл та яг өөрийгөө ингээ анзаараад үзээрэй. Facebook дээр юм уу, Instagram ч гэдэг юм уу, ер нь нийгмийн одоо бусад сүлжээнд ингээ өөрийнхөө зургийг, эсвэл өөрийгөө илэрхийлэхдээ тэр магадгүй пост үлдээхдээ дандаа сайхан зүйлэг болж харж тавих хичээж байгаа шүү дээ. Тийм. Яг үүнтэй адилхан тэр одоо инфлюенсерүүд гэдэг юм уу те тэр хүмүүс ч гэсэн яг амьдралынхаа өнгийн тэр 24 цагийн хамгийн гоё дүрийг л яг уу гэхээр тэнд оруулж тавьж байгаа. Тэр гоё үгийг хаан тэтгээс олоод эсвэл өөрт төрсэн санаагаар илэрхийлж байгаа шүү. Хүн болгоны амьдралд сайн талч байна, сар талч байна. Тэр сайныг л хүмүүс илэрхийлж байгаа. Та тэр хүний харин сайныг нь л олчаар. А тантай адилхан сар зүйлүүд тэр хүнд ч гэсэн бас байгаа гэдэг хөлен төшөөр хэрэгтэй те. Тэгэхээр бид нар
одоо юу гэдгийг бусдтай өөрийгөө харьцуулахаас илүү жинхэнэ өөрөө өөрийнхөө үнэт зүйлийг, өөрөө өөрийнхөө мөн чанарыг, өөрөө өөрийнхөө үнэт тэр чанарыг бас олж харах. Өөрөө өөртөө байдаг давуу талыг олж харах хамгийн чухал та. Ингэснээрээ бид нар бусдтай харьцуулах биш, өөрөө өөрийнхөө үзэл бодолд илүү их итгэлтэй байж, өөрөө өөрийнхөө одоо чадамжид илүү их толгуурлаж амжилтыг бас би болгоно. Түүнээс биш хэн нэгнийг дааган дуурайч, хэн нэгнийг харж өөрөө өөрийгөө харьцуулна гэдэг бол нэг талтай та одоо жинхэнэ хүн болж таагүй ухамсаргүй төвшөнд магадгүй нөгөө амтан бусдыг харж дааган дуурайдаг шиг та дааган дуурайх одоо хэв маягийн тэг хэв шинжийг агуулсан юм л хүн болж ирээд байна. Тэгэхээр бид бол яг үг гэхээр бусдын гэрэлд амьдрах биш тийм ээ. Өөрөө тухайн орчноо гэрэлтэл өөрөө өөрийнхөө тэр нөхцөл байдалд л эрэг татрай зүйлийг өөрөө илэрхийлж гаргадаг байх нь бол хамгийн чухал. Хүн болгонд сайн тал байдаг, хүн болгонд сар тал байдаг гэдгийг олчаар хин нэгний сайн талыг харчаад өөрийнхөө сар талыг олж харчаад тэрэн дээр тэнцвэрийг бий болгох гээд эргээд нээсэн үүдэд сэтгэл готролд ороод байгаа бол энэ бол боломжгүй зүйл юмаа л гэдгийг хэлмээр энэ. Бусдтай өөрөө өөрийгөө харьцуулна гэдэг бол байж боломгүй зүйл. Харин өөрөө өөрийгөө өөртөө харьцуулах гэдэг үүс. Өөрөө өөртөө байдаг сайн тал, сар талаа, өөрөө өөртөө байдаг алдтай талаа, алдгүй талаа тий амжилтанд хүрэх боломжтой тэр нөхцөлөө хүрч чадахгүй байгаа тэр олчхор зангаа хүртэл та илэрхийлээд өөрөө өөртөө л анализ хийгээд өөрөө өөртөө ажиллаад үз. Өөрөө өөртөө заримдаа бид нар биегийн төрөгдөл гэдэг шиг хоёр биеийг бас үсгээд харьцуулаад үз тий. Тэгээд тэр цагт л магтгүй бид нарт юм боломж байгаа юм байна гэдгийг олж харах байх. Биел сулдараа надад чадах зүйл байхгүй гэх зэрэг инээдтэй бодлосоо яг одоо салахыг хүсэе. Бодлон өөрчлөхөөс л ирээдүйн өдрүүдийн чинь өнгө хувирна. Нас бийд хүрсэн ч өөрийгөө доогоор үнэлдгээсээ болж саяхан тулж ирсэн бүтлгүүтлээ маш хүн дээр тусгаж аваад өөртөө итгэлгүйн гал дээрэ шантран бохогч тос нэмэхгүй байхыг хүсэе. Хүмүүс намайг юу гэж бодох вэ гэдэг асуултыг биш, би цаашдаа юу хийж чадах вэ гэж асуувал сайн давуу чанаруудаан олж харах болно. Тэр цагт та бодит төлөвлөгөөнүүдийг болж эхлэх болно. Бодол биелэлээ болдог гэдэгтэй. Сайн, эерэг, хүчтэй бодлоо таныг сайхан ирээдүй рүү аваачих болно. Танд амжилт хүсье. Өөртөө итгээрэй. Хайрын тухай ярих үед хүмүүс хамгийн түрүүнд юу гэрдэг гэж? Бусдыг хайрлах тухай. Өөрийгөө хайрлаж чадахгүй хүн бусдыг хайрлаж чадна гэвэл худлаа. Үнэн дээр бидний тархиндаа гашлагсан бодлууд амьдралыг жолооддог. Бодол үг болж, үг үйлдэл болдог шүү дээ. Тэгэхээр бодол эрүүл болоход сэтгэл эрүүл болно. Миний мэдих бие нэвтрүүлэг. Өөрийн бодлоо захирч, өөрийгөө хайрлах тухай хүргэнэ. Бэлтгэсэн сэтгүүлч Баясгалан, найруулагч Жавхлан Баяр, хөтлөгч Дэлгэр Баяр.